Хүүшээ тамина заараач надад бүтэн автомат их гоё болсон юм биш нэг жолоочгүй машин гэдэг шиг ямар ч хүнгүүгээр өөрөө өөртөө үйлчлэх бүх юм тийм болсон юм байна. Хувцсны өрөө рүү очихлоор хананд нь хүргэхлээр нь тэдэн юм байна. Тэдэн номерын өрөөнд ор гээд ингээд юм байна. За ингээд өрөө дөрөвт ор гээд ингээд за ингээд <coughs> хувцсны өрөө рүү дөрөв рүү ингээд авч ороод өмсдөг юм байна. За энэ нэг нэмхэн хөөрхөн намирсан платье. За тийшээ очиж чадах юм. За. За энэ дотор ингээд тавьчихлаар 5096 гээд үнэ нь ингээд гарчдаг. Одоо хэдэн төгрөг мөгрөг гэж асуух юм байхгүй. Тэгэл карта хийгээл ийм гялгар юм барьж очиад тэр сагсан дотор нь тавиад мэргэн цонхор юм байна. Ингээд 24 50 гээд гарчдаг юм байна. Өмсөж үзвэл саяных шиг. За тэгэл одоо би энэ доор нь ингээд уутна. Энд нь карта хийгээл эндээс нөгөө наасаа хадсан юм сугалж аваад ингээд өөрөө өөртөө үйлчилдэг болчихжээ. Бүр эзгүй дэлгүүрт. За дэлгүүр ингэж хөгжсөн биш. Өнөөдөр ёстой дэлгүүр хийсэн. Тэгээ Чикагод ирээд би ёстой бараг анх удаагаа дэлгүүр орж штэ. Гадуур нэг дэлгүүр явдаггүй. Залуу байхад янз бүрийн хувцас хунар гээд аягүй их дэлгүүр явдаг байж. Тэгээ нас ахиад ирлээ тэр хүнсний дэлгүүр л ордог болчих. Нэр энэ уудаач чи юм гоё байдаг штэ. За. За. Хэдийгээр хүйтэн байгаа ч гэсэн бас ингээд явхлаар аятайхан байна. Дуу муу хөгжим энэ тэр яваад энэ авч ингээд явхлаар бас хөөрхөн байна.